Channel 11 соёлын тодорхой M-Pop Entertainment Newsman өнөөдөр та бүхэндээ онцгой хоёр зочныг авчирсан байгаа. Бидний Rock Pop болон нэгэн гайхалтай сайхан шинэ клипээр ухтаж байна. Миний хажууд дуучин ойргөл rapper NMN. Зя, сайн байцгаана уу? Сайхан, сайхан үйлчж байна уу? За, ингэ. Эхлээд NMN-с минчлэг авъя. Дараа нь ориглаас оргил амар гоё өгнөд бас бодож аваа. За хэл. Надад үг бодох боломж өгөхгүй мө. Ер нь хипхопуд бол ер нь билүү үг юу гэдэг лээ. Цэцэн үг, цээжинд билүү үг юунд ч хэлэнэ гэдэг шүү дээ. Тэгэхээр таны хувьд бол одоо цээжинд ч юм бол маш олон сайхан өгнөд бол байгаа гэж би итгэж байна. Үзэгчдээгээ маш сайхан минчлэнө. Жаахан ахгүй юу. За ямар ч зэн одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд оргил битэрийн шин дуу болох энэ удаа гэдэг дугаар ямарчсан та бүхэнд өнөөдөр уулзж байна. Тийм, тэгээд M-Pop-ыг үзэж байгаа үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд танд ч бас энэ өнөөдрийн мэндийг хүргэе. Хаан юу хийж, юу сурж байна? За, одоо би альбиас нэг артист болсон. Тэгээд Blue-chi гэдэг records харьяалагдчихж байгаа. Тийм, манайд болохоор инрэл байдаг хүмүүс мэдж байгаа хэрэг. Тэгээд эртнэ гэдээ бас манай одоо продюсер залуу байгаа. Тийм, тэгээд одоо бид гурав ингээд хамтраад уран бүтээлийн ажил хийж байгаа. Хажуугаар нь бас сургууль сурж байгаа. Ямар мэрэгчлэр? Кино зохиолчор сурж байгаа. Ста мундаг кино зохиолч. За, оргил маань ямар сургууль сурж байна? Ямар ажил эрхэлж байна? Тэг би яг сураа төгссөн. Яг энэ дулаачийн мэрэгчлэр төгсөөд одоо яг уран бүтээлээ хийгээд тэгээд одоо яг уран бүтээлээ хийгээл явчих шүү дээ, тийм. Бас хувера юм хийгээл тэгээл явчих. За, нашрим дуулахад та бүхэнд маш сайхан баяртай мэдээ дуулгая. Хин нэгэн сингл залуу байл, NMN бол ганц үе гам байлээ. А хин нэгэн сингл бүсгүүд бол оргил бол ганц үе гам байлээ. Энэ бол нэрэг. За, сүүлд шинэ хийсэн клип маань маш өрмц байлаа. Дууны маань бүтэц хийц зүртлэх их өрмц шийдлэр хийсэн байна. Тэр дууны дууралт, саунд бол бас л тийм нэг олон давтагтайгуу тийм сонирхолтой тийм саунд экс дуургсан байлээ. Энэ дууны клипний талаар хэд ярилцээ. Тэх үү? Энэ клипийг яагаад тийм атмосфертэй тэг яг хоёр эрэгтэй эмэгтэй өнг тэр машин дотор ярилцж байгаа тэр сонин тэр план байна тий. Эдрийг яг хин сэтгсэн бай. Тий. Энэ клип энэ дууг яг анх яг бүтэн төлөв ярихад яг Blue-chi Records дээрээс яг манай энерл эртнэ нэмээ тэгэл яг видео их залуу тэгээд бид нар бүгдээрээ ярьж байгаа ерөнхийдөө энэ санаагаа гаргасан. А тэгтээ яг дуу бүтэхтээ бол мэдээж эхлээд үгээ бичээ тэгээд дараа нь клипээ танилцуулсан. Тэгээд манай клипийг болохоор Билгүн гэж залуу хийсэн байгаа. Тэгээд Билгүнээ бол маш сайн ажилласан. За, манай NMN болохоор одоо кино зохиолчор ажиллаж байгаа юм. Тэгэхээр аливаа киноч, клипч байл ямар нэг юм дээр дүр сонголт, тэр дүрийн хувирал, тэр чадвар, тэр зүйлийг бол нэлээд бас яг онлайн талаас нь судлаа сурж явж байгаа. Одоо хэрэгжүүлж байгаа өөр их юм дээр. Яг энийг яг би асуух гэдэг юм. Яг тэр клипэн дээр бол өөрөө бол оргилын тэр найз бүсгүн ч юм уу тий. Ямар ч зүйл тиймэрхүү байдлаар харагдаад байгаа юм л да. Тэгэхээр яг өөрөө яг ямар бүсгүн дүрд хувирсан юм бэ? Яг энэ клипэн дээр бол яг дууныхаа утга санаатай 100% авцалт болохт нэг тийм одоо сэдв байсан бохоггүй юу битэрийн дуу яг ямар сэдв гэдэг нь болохоор хэрэв сонссон хүмүүс одоо ингэ сонсоод ойлгох байх л та тий а хосуудын мэдээж энэ харилцааны сэдв а хосуудын одоо болдгоо харилцаа гэсэн үг бохоггүй тий олон удаа маш олон удаа ингэ хэрэлцсэн ч юм уу муудалцсан эргээд эвлэрсэн дахиад муудалцсан эргээд эвлэрсэн нэг тийм одоо харилцааны талаар тэр чинь яг одоо нийгэмд бол сэдв шүү дээ. Тийм харилцаатай хасуу зөндөө байдаг. Аа тэгээ тэр хэсгийг л хүндсэн гэх юм уу да тий. Тэгээ битэр бас өөрөө яг тэр дүртэй тоглосон. Тий. Битэр ял хөөе. Яа тэгсэн. Тий тэгсэн. Тий нэмэнгээ ярьж байгаа зү. Тий маш хүнд сэдв энэ бол. Тий энэ бол их хүнд сэдв. Тэгээ ямар ч хэсэн тэгсэн. Яс гэнэ. Оргилт юм тохиолж ирсэн болоо нэр асааж юм чинь. Тийм, ер нь бол тэгэл чи мэдж байгаа шүү дээ. Энд чинь бас тийм. Үгүй гэж хэлэхгүй байх гэдэг бол мэдээж энэ бол тохиолж ирсэн гэсэн үг. Гэтэ одоо өнөөдрийн насан дээр байгаа юм сайхан жинхэнэ идэр сайхан залуу насан дээр байгаа залуу бүсгүй хоёр одоо тийм салж нийлэх юм их үерхлийн
шинж тэмдгүүдийг бол үзэж өнгөрөөгүй байна гэдэг бол худлаа. За ингээд үзэж та бүхэндээ яг одоо энэ залуучуудын хайр, дурлал, үерхэл, нөхөрл үүнтэй холбоотой бас нэг имзэг сэдвүүд байдаг. Энэ имзэг сэдвийг одоо хүндсэн цоо шинхэн клипийг та бүхэндээ хүргэж байна. За хоёр залуудаа та хоёртаа амжилт хүсье. Тэгээд яг одооний өдөр YouTube дээр хандлт хэр байгаа вэ шинэ клип маань? 2 хоног болж байна. Тэгээ одоо ингээд 3 хоног нь болж байна уу? 2 хоног нь болж байна. Нэг 50 гаруй мянга YouTube дээр үзэгдсэн байсан би өдөр шалгахад. Тийм. Мөнгө хандлт тохоо гэж бодож байна. YouTube дээр ингээд хандлт олон болохоор ер нь мөнгө олох боломж байдаг уу? Тийм, байдаг гэсэн. Гэхдээ тэрийг бол нэг мэдхгүй. Окей. Аа тийм боломж угсаа байдаг болсон шүү дээ тий. Тийм зөв сайн ял жог хийлээ л да. YouTube дээр нөө нэг хандалтаас хамаарад мөнгө олох тийм боломж байдаг. Гэхдээ яг нь Монголын локейшнт нь Монгол байдгүй юм билэ. Тэрийг өөрсдөө зохицуулаад тэгээд хийж чадах юм бол мөнгө олж болох юм билэ. За шинхэн одоо дуучаад шинхэн артистууд өндөр зэрэг амжилт хүсье. Тэгээд тун удахгүй YouTube маань Монголын одоо дуу хөгжим контент үйлдвэрлэгчдэд мөнгө олох бас нэг боломж нь бий болох юм байна. Тэгэхээр та хоёрт олон олон доллар доллар, евро евро цуглуулалт хоо юм байна юу. За энэ нэргийн байла. Хамгийн гол зүйл бол шинхэн клип, шинхэн дууг та бүхэн одоо хүлээж авах. Channel 11 соёлын давталгаа. M-Pop Entertainment News.